Дэги. Аа, дэги, дэги. Илгэсэхэ. Урдгар. Яаваа яач юу болчих ямар юм болчих. Оо, яг чамааг дуудал. Захирал 8 цагаас хуралтай гэсэн. 7 хоног найрлчихэд өнөөдөр ахаа хурал хийх гэдэг юм. Тэр яг хөө тэгээд хэнийг ч битгий хоцроогоорой гэсэн. Би одоо мөнгө сайхныг хүлээж байгаа. Тэгээд хамт яваад очие. За юу. За тэгээ. За. За. Чи очиж. Ой шар тайлах ганц юм болдоод хоод намайг дуудаарай. За юу. Яа. Ай ай. Ач тийм. Сайн байна уу? Аа? Сайн байна уу? Хэн бэ чи? Танай ажлын газрын хүн байна. Аа. Би хэн бэлээ? Мөнх сайхан. Аа. Хөө чи алдраа юу? Тий. Хөө сайн байна уу? Сайн байна уу? Хөө юу вэ хөө? Юмгүй дээ. Хөө ямар сонин хүн бэ? Өнөөдөр хэдэн он бэлээ? 2006 он шүү дээ. Хэдэ? 6. А ямар ч байсан жил дотроо байгаа юм байна. Хэдэн сарын хэдэн бэлээ? 10 сарын 4. 10 сарын 4. 15 хоног арх утсан шүү дээ. Дааш тийм баха авгаас салаа явцсан байсан. Уг нэг 14 хоног дотор ирэхэд дэсдэг байхгүй юу? Нэг хоног гэтрүүлж чогч. За ядгийн моосо хөөгнөө саландагч. Хөөш. Тэртээ бас их гомдмор. Яасан? Салгатаа өстөн бүх юм тэр чигээр нь хуу хамаа явцсан байна. Гэрт жоохон ч юм үлдээгүйгүй, нэг ширхэгч тавилга үлдээгээгүй шүү дээ. Юу ч үлдээгүйгүй юм уу? Бүгдийг аваа явцсан байгаа ч. Юу аваа явцсан байна? Ус буслагч аваа явцсан байгаа ч. Өөр ус буслагчийн тавиур аваа явцсан. Өөр ус буслагчийн залгуур аваа явцсан. Өөр юу ч үлдээгүйгүй юу? Өөр юм байхгүй чи юуг нь үлдээд. Ус нь ходоод руу орсон шүү дээ. Хөөш. Тэр ус буслагчийн чинь манай хурим дээр хоёр тар нийлж байгаад авч гисэн юм багхгүй юм чи. Тийм үү? Тий. Хөөш. Тэгэхэд Баяр Магнагийн 20 юм шүү дээ. Зэрлэг болсон. Бэлгээр бие биенийг буулж алхаж байна. Эндээс зурагт бэлгэлээл, тэндээс хөргөч бэлгэлээл, тэндээс машин бэлгэлээл, эндээс вагон бэлгэлээл. За вагонч вагон байгаагүй. Байгаагүй. Жохон гэтрүүлч. Харин тийм байна. Хөөш. Хором дээр миний тараасан юм хэр байна? Агуу. Бүгд баярлсан. Тэр ус сюрприз үстэй. Сюрприз. Гой гой. Тийм үйл байх хэрэгтэй байхгүй юу? За инги. За. Найз гаргалж. Яасан? Найз нь очиж авгаатайгаа хэрэлдээл. Тавилгынхаа талын аваад ирээ мэдв. За. Ус буслагчгаа яд залгуурын аваад ирээ мэдв. Тэг тэг. Чи намайг аргалж байгаа. Юу гэж аргалах вэ? Ядгийн нэг хүн идэхээр ноцтойгон шиг шалтгаална шүү мэдв. За. Чи над гутал мутлаа яатсан нэрээ? А гутлын утгаа толгоогоо авч яваа нэг юм гэж бод мэдв. За. За баяртай. За бай. За. Өө өөрөө байхгүй. 98 цаг цуглагч одоо тэгээ цаг чи хэд болж байна? Гэртээ айгуул ялгаад алт идтэй гівтэж байгаа та энэ. Яп. Өглөө 8 цаг цуглан гэсэн усны айдсан. Харин уул нь бүгдээрэнд нь хэлсэн дарга. Тэгээд гэр гэрээр нь ороод би нэг юу яагаад чи над ерөөлийн байдлаа одоо заа юу. Чи ажил дээр үн чи ажил хэрэгч бай заа юу. За. Энэ 7 хоног архиуслын байгаа ус чи. Одоо энэ асуудлаа болцоо та нар. Юу тэгээ. Нуул нь утсаар хэлэх нь хэлсэн. Бүгдээрээ мэдчих бол та тийм. Миний хэлсэн ярьсан юм та нарт үг биш болсон. Сайн байна уу? Оо за сайн байцгаана уу? За холбоо. Сайн байна уу? За хурим их сайхан болсон шүү. Би их баяртай байгаа. За. Маш сайхан болсон байна лээ. За баярлалаа. За. Дарга намайг үнсээч, авгаа үнсээч. За. Би бол бас их олон хуримд урагдаж байсан. Гэтэ танаа хурим шиг ийм сайхан тансгаал нөгөө юм аваад иртээ. Аа за. Ийм сайхан хурим бол ерөөсөө үзээгүй. Танаа хуримн дээр би маш олон хүнтэй танилцлаа. Аха. Тэгээд 7 хоног наригна гэдэг бол одоо бас их сайхан асуудал л да, тийм ээ тэр чинь. Аха. За ингээд 7 хоног өнгөрсөн байх шүү. Манай компаниас хоёр хос гарна гэдэг бол бас манай компани ажил үйлс бас цаашаага өөр дэвших байхаа гэж би бас их бэлгэшээж байгаа шүү. За ерөөлөөр болго. Та хоёртаа бас энэ хорвоот хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөөгөөд. Аз жаргалтай сайхан амьдралаа гэж өрөөе. За баярлалаа. Аа. Хэд цаг тэрж байгаа та нар? Цаг багтаа цуглах яадаг та нар. Тэр хорин болсон болслыг байгаа үз. Ажлаа хий заяа одоо. Суу. Энд ороо. Тэр байр байрандаа суу. Битэн ялуураад та нар. Гэртээ очиж ялуур. Яаж сална да? За тэгэхээр нөхдүүд минь ээ 7 хоногийн ажил алдлаа. Гэхдээ танаа хуримнаас болсон гэж би хэлж байгаа юм биш шүү. Хурим бол их сайхан болсон. Аха. За сайн байна уу даргаа жоохон хоцорчлоо уучлаарай. Гэтэ санаа зовлтгүй одоохон цэвэрлэгээгээ ичин. Хүүе шинэ хосууд ээ. За сайхан шүргээ хөрө сайхан болсон. Аль юм аваад. Их баяртай байгаа. Энэ бол ерөөсөө малтгаргүй сайхан хорин боллоо. Баярлалаа. Хамгийн гол нь та нар нэг нэгэндээ итгэж амьдрах хэрэгтэй. Нэг нэгээ сайхан хүндлэх хэрэгтэй. Тэгжээж амьдрал гэдэг юм чинь их сайхан. Тийм ээ? Амттай. Их хэрчвчтэй. Тийм сайхан хорин болдго юм шүү дээ. За. За ингээд өндөр өтгөн сайхан гэр бүл болоорой. Наад боломж өргөж мандан бадарч болтугай. За. Чи зэг тэрч чи. Чи намайг ирэхээс өмнө энэ шал малыг угаацсан байх ёстой чиний хариуцлага заяа. Харин хандаа суусгаа энийг хураа. Дарга та зүгээр үү? Ажил бол ажил, амьдрал бол амьдрал. За. Энийг ялан салах хэрэгтэй. Уушлаарай захирлаа. Усаа оруулчих уу? Оруул оруул. Хүү я магна. За хурим сайн. Нар барь та. Битүүн дөргөөгөө та нар зүгээр. Чи урд наад усаа тавьж гар. За. Бид нар хуралтай. За тэгэхээр нөхдүүд минь. 7 хоногийн ажил алдна гэдэг бол манай компани ашиг орлого буурна гэсэн үг. Тэгэхээр өнөөдрөөс эхэлж бид нар өндөр ачаалттай ажиллана. Ер нь гэртээ хонохгүйгээр энд ер нь хонж ажиллана гэж би бодож байгаа. За. Тэгэхээр та бүхэн сэтгэл зүйн хувьд сайн бэлтгэлтэй байх ёстой. Би хэн рүү ч утасдаж магадгүй шүү. Хэдэн цаг дахиад тавьсан. Хэдэн цагт ч утасдаж мэднэ. Дарга манайх одоо энэ гол нь менежментэн дээр анхаармаар байна. Бусд компани болохоор манайхаас дандаа менежментээр илүү байна л да. Тэр ихийг хийх ёстой. Би тэгээд зүгээр сануулж байгаа юм. Уучлаарай захирлаа орж болох уу? Чи хэдэн цагт ирж байгаа юм чи? Харин хоцорчлоо. Захирлаа уучлаарай. Мөнх сайхантай эмнэлэг ороод мөнх сайхантай. Яасан цаа чинь аваарт орсон юм, хүн зодсон юм уу яасан? Үгүй харин мөнх сайхан харин. Доох тусчиж. Юу? Аа? Доох туссан байна харин. Өдөө тэр чинь архины цагаан солио туснууд болохоос доох тусахааргүй л хүнтэй тий. За хүүмэн иймэрхүү юмар тоглож болдгоо юм шүү. Аа? Үгүй захирлаа тоглоогүй л дээ. Энэ одоо эмч нарын баталгаа нь одоо энэ ингээд сөрөг гарсан байгаа шүү дээ. Тэгээрээ яадгийг. Доохтой л гэсэн үг байхгүй юу? Манай компани хамгийн шилдэг менежер. Уул нь доох авахааргүй залуу та. Чи үний яриад байна уу? Би хизээ худлаа ярьж ирсэн юм. Ямар аймаар юм бэ? Даяна. Хайрын залуу. За нөхөд минь. Компанид хүнд гар зучирлаа. Манай компани бол шилдэг компани болсон энэ жилийн. Би өөрөө шилдэг бизнесмен болсон. Одоо шилдэг доохтой компани болж бодлаа. Эглэрийн асуудлыг бүгд жижиг ярих хэрэгтэй. Энэ бол компанийн нэр хүндтэй холбоотой асуудал. Аха. Тэр тоогоо хагарч дотроо гэж энийг бид нар өөрсдөө зохицуулах хэрэгтэй. Гадагш ерөөсөө задруулж болохгүй. За. Юу доох чинь юу нэг үнсэлдэж барих гар мар барих талддаггүй гэвсэн. Талддаггүй. Үгүй тэгвэл мөнх сайхныгаа бид нар эндээ сайхан яа хэлтэй чинь. Хамт ажиллая. Доохгүй юм шиг харьцыг сэтгэл санааг нь өргөе. Зөв зөв дарга Дэмжиж дэмжиж чинь, дэмжиж чинь дэмжиж чинь. Дарга бас нэг юм санал байна. Тэр хүн чинь мэдээ сэтгэл санаагаар унж байгаа шүү дээ. Аха. Тэгэхээр бүгдээрээ хин нэгэн ч юм уу бүсгүүчүүд нь очиод гэр онд нь ингээ хоол ундыг хийж өгөөд ингээ сэтгэлийн тийм болвол чи юу? Очоо сайхан сэтгэл санааг нь өргөд байж заа юу. 4 хоног. Тэр эмс охидтой бити уулзуул тэр хан дээр байгаа нүцгэн хүүхний зургийг авч хай. Тэгээ 4 хоногийн дараа аваад ир заа юу. Бидний бүх асуудлыг зохицуулчаа байж. За яалтай юу. Хайрын залуу, хайрын залуу. Үнэхээр харамсалтай юм. Яна! Уучлаарай нарийн чинь хоцорчлоо. Магна. Хурим чинь ёстой гоё болсон найз нь дасарсан байдаг шүү дээ. Та нар яагаад ийм уруу дараа байгаа? Дасарч юм байгаа юм уу? Дарга нэг юм ууч уу яах вэ? Тий маяглаад чи цаашаа суу. Яаж гаагаад байгаа юм бэ? Нөхдөө. Бидний дотны анд шилдэг менежер мөнх сайхан дархлал хомсдлын хам шинж өвчин туссныг албан ёсоор мэдэгдэж байна. Юу гинэ? Юу гэсэн бэ? Мөнх сайхан харин доох тусчжээ. Яна! Яасан? Яагачгүй. Чи яасан? Аав ээж чи би зүгээр үү? Чи яасан? Ой, яасан бэ? Яасан бэ? За дарга минь хамт олон минь би та нараас юу нуух вэ? Нөгөө мөнх сайхан бид хоёр чинь аль дээрээс нөгөө үнсэлцээд. Тэгээд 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 Үгүй тэгээ ойлгомжтой юм биш үү? Компани эхний хавтагч илэрлээ. Чи яаж ийнэ өөш? Чамайг би доохав гэж нарийн бичгээр томилсон уу чи? Харин тийм. Юу хийж байгаа чи? Тийм шүү дээ. Чи ямар санаа зовдгүй чи зовдгүй хүүхэн бэ? Харин тийм. Энэ хар та нарын доох авсан нэг амьдар нь хар та нар. Энэ жигшээ чи нэг жигш. Чи яасан ичдэггүй юм бэ чи? Паа, яста ичдэггүй амьт юм биш чи. Ямар балер бузар хүүхэн бэ чи? Яана. За та нар зүгээр дуугаараа заяа дарга. Би зүгээр яшиг л шүү мэдүү. Яхаар намайг ганцаар ингэ загнадий. Яагаад би ганцаараа цуух ёстой юм? Аа? Чамайг загнахгүй яах чи? Тийм шүү За дээ. зүгээр энэ чинь зүгээр нэг надаарч дуусаад байх юм биш шүү харин ч нэг. Дугаа чи. Ёстой нэр. Яагаад зүгээр битгий миний уурыг хүргээд агараа хилүүд хийх юм байна шүү дарга за. Дугаа чи. Чи суулдаа чи цаашаа суулдаа чи яах гэдэг юм бэ чи? Суугаач. Би доохтойг энэ суулгаа доохгүй нүдэнд ялгаа суулгацсан байна. Харин Би ганцаараа доохтой юм уу? Хилээ зүгээр дарга. Чи юу гин? Чи дугаа чи. Хамт бас яаж нэрэ хамт олонны нүдэн дээр хийх үү? Дарга зүгээр чи хэд чи шивнэд хэлчихье. Ингэсэн байхгүй юу? Ла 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 ла. Ла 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 ла. Ишэн сууд юм билүү дээ. Энэ одоо юу болж байгаа? Чи саяхан 7 хоногийн өмнө хурим хийгээ үсттэй чи өөш. Үгүй чамд бодож байгаа санаж байгаа юм байна уу? Харь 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 харь. Аа? Үгүй чи. Миний ханаа сайн байна уу? Сайн байна уу гин юу? Чи наашрээ. Чи яах гээд байгаа юм бэ? Хойшоо. Цаашаа суу. Бити ийшээ. Үгүй. Наа чи манай авгаа ш. Аа нэрэ тийм л та яв яв. Магна арайчтай. Чи арайчтай чи. Энэ бас яач вэ? Аби ухаан алдсан юм шиг байна над чи ер нь. Ош ирээсээ суулгаа надад эрүүлүүд нь ийшээ суулгаа чи яах. Үгүй дарга энтлийн санд нь арай ой юм шиг байна. Ингээд сууж ивэл Мань авгаа. уучлаарай. Чи ч намайг уучлаарай тэгвэл яад тийм. Хаа? Ха? Е нүдний булаа аа. Бүр доохын сүлжээ үссэн аа. Та нар юу хийж байгаа мэдэж гэнэ үү та нар? Та нар нэг нэгэ хараач. Юуг нь хард юм бэ? Юуг нь хард юм? Яасан яхал вэ? Тэр мөнгө сайхан яасан? Мөнгө сайхан ингээд тэгэл дэрр гэж явчихсан. За за дарга одоо ингээд Та нар бодож байгаа юм байна одоо аа. Хой, чи ийшээ явгаа тэхүү. Э, бурхан тэнгэр минь ээ. Чи юу болж байна чи хөөс? Гэхдээ та чи ичэн зовх мохын зинда минда юм хүн байна уу? Та нар аа. Ууш Та яах вэ? Энэ асуудлыг яах вэ? Би эрүүл мэндийн яамд мэддэхгүй чи телевиз хэвлэлээр цацах уу яамаар байна? Одоо бодсон сансан юм хурдан хэл та нар. Одоо зүгээр төмөрөө нэгд ойлгомжтой юм чинь гой цоглог ингээд компани сураад байгаад тэгээд Яг цоглог байгаа чи. Одоо яаж урд наслах уу гэдгээл бодъё доо тий. За захирлаа. Ус уулзсан шүү дээ. Чи энийг хар та. Яасан? Энэ доохтой хүмүүсийг хар та. Энэ нийгмийг бузарлагчдыг хар. Одоо энийг яах вэ? Чи гарч би энд хурал хийж байна. Одоо бодсон сансан юм ярьц одоо яах ёстой юм? Яамаар би бол одоо ойлгохгүй. Сайн байцгаана уу? Сайн сайн. үгүй Чи гарч байгаа шөөш. Би байж юу? чи гараач. Яана Үе аа. Ус оруулж ир тавиад гарахын хооронд галтэрдэг аа. Тэр мөнгө сайхан хаана? Гэртээ гівтж байгаа үз. Гэр рүү очих уу? За манайха цоглог шүү. Чи тийж зогс. Аа за. Уушлаараа дарга жоохон гоцорчлоо. Чамайг суугаагүй зогс. Оо за. Ард зууны манлаа тараагч аа. Чи юу хийстэй мэдэж байна аа? Чи энэ хүмүүсийг хар. Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж байна. Чи мөнх сайхан. Чи заа юу? Чамд ичих нүүр алгуу аа? Тэс нүрдэг сэтгэл чамд алгуу. Чи яаж байгаа? Юу яриа? Яаж байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Наадах нэг болгоод өгөөч. Наадах одоо зод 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 наадах. Хөгийн. За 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 за. Чи авчаад яах гэдэг вэ? Ишээ яваад нэг үсэн. За яах яамар байна? Яах вэ? Одоо харьдаг юм уу? Чамд ичиж зовх санаа зовх мох айх майх юм байхгүй юу тийм ээ? Юунаас ичдэг? Аа? Ямар юмнаас ичих үү дээ? Чи ямар зорилготой тараас юм бэ чи ёш? Ямар зорилготой тараас ичээ? Миний тараас нэг мэдсэн юм. Мэдлгүй яадаг чи? Оо зөө. А тэр зорилготой байгаа зүгээр сюрприз баригээ тараацээ. Аа. Сюрприз. Мм. Сюрприз үү тийм ээ? Яг хөөргөн сюрприз чи. Мөнх сайхан. Чи бүр нь юу ч болоогүй юм шиг тариатай. Чи ичээч хөөе. Чи ичиж амьдр заа юу? Юу вэ чи хөөе? За гэрлээ. Яадаг чи? Авахтаа ангатлаа авч очиж чи яагаад байгаа юм? Дарваатаа инээгээл аваад ир аваад ир гэж авсан. Болооч яана. Чэр. Буцаагаад аваад ир тэгвэл. Болооч. Үгүй. Буцааж болохгүй тийм ээ? Болдгүй яа. Яг өгсөн замаар аваа шүү. Аваад ир. Тэгэхээр юу нэрчүүдийн их яав гэсэн эмэгтэйчүүд нь л өгсөн шүү дээ. Авдээ хүүхдүүдээс авдээ байгаа үсттэй. Чи яах ч үнээр тоглоом хийгээд байгаа юм бэ? Аа хөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэлч. Зах дээрээс. Үгүй энэ зах дээр нэрээ юм юм байдаг болж байна нэр аа. Энэ ясны худалдаж авах уу тийм ээ? Хм? Аа? Үгүй зүгээр бөөндөө л авчих шүү дээ. Өө чэр. Би нэг тийм хортой юм тараагаагүй үсттэй тамнэ. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгараа зогссон байдаг юм уу чи? Анх хинээс авсан чи? Хинээс авсан чи хэл. Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи. Хэлээч хэлээч. Хэл. Хэлээч. Хэлээч хэлээч хэл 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 мэдөө. Хэл чи. Сүртэй юм болох нэ та нараа. Тэгэхгүй яа тий. Битгий хэлээрэй гэсэн юм аа. Тэр хамаагүй чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хий. Танаа авгаад өгсөн шүү дээ. Дарга. Наашир, наашир, наашир. Дарга хамгийн түрүүнд зогсчихгүй юу? Та ч ер нь юм юмд мандаалагч байх юм аа. Дарга одоо тэгээд яг юу бодогдож байх юм? Одоо юу бодогдох вэ? Бүгдээр автсан юм чи. Та бас автсан юм уу? Авалгүй яадаг аваагаас авахгүй яах чи? Танаа аваач уг нь битгий хэлээрэй л гэж өгөөд байсан шүү дээ. Ичээр шийдсэн хүн үгүй. За нөхдүүд минь. Одоо хин хэнийг бүгдээр л автсан байна. Аха. Хамгийн гол нь яаж явах удаан амьдрах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Аа сүртэй ш нэг хортой юм дараа зэв шиг яагаад байгаа та нарыг? Үгүй чи харин цайрцсан гараагүй юу? Чи яах гэдэг аа? Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж чи. Харин тий. Чи ямар учиртай ямар зорилготой нэг тараас юм бэ чи хэлээд чи аа? Яа зорилгосон ямар мэт юм бэ дарга? Хэл чи. Зүгээр сюрприз өрөх гал тараасан Би одоо сюрприз үү чам та? Үгүй үгүй ингэсэн юм аа. Дарга би бүхний хэлье. Танаа авга хориг бид дээр бүсгүйчүүдтэй сюрприз өрчээр гээд надыг хэдэн цаас өгсөн юм аа. Би тэгээ хямдхны нудаа зах гараад хэдэн чихэр бөөндөд авцсан юм аа. Тэ юу тараасан чи? Юу юу гэж би та нарт бэлэг тараагаа үсттэй хүүхнүүдэд хэлээч. Тараасан. Ла ла ла. За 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 за. Дарга компани ороод ирээ. Баяртай захирлаа. Чихэр мэхрээ эхлээд ярихгүй чи. Хүмүүсээ. 3 хоног амраараа заа юу. За. Энэ мө алдраг чамайгтай юм уу? Хөөе, юу болоод байгаа юм бэ? Хөөе. Солиороод бай. Чамаас болж бүх юм азарчаад байна. Нааштай. Чи чи яасан ичдэггүй бузар амтан бэ? Хоёулаа бузар юм чи явъя хөө гэр лүү гайр. Харин ч бузар чихэр бол тараагаагүй шүү. Тэртээ тэргүй бүгдээрээ гятад чихэр ичиж яс сүртэй хогнод ой. Дахиад тараанда тэгвэл яадгийн. Дахиад тараанда яадгийн. Та нар яадгийн. Яг ямар байна? Яг уу одоо харьдаг юм уу? Чамд ичиж зовх санаа зовх мох айх майх юм байхгүй юу тийм ээ? Юунаас ичдэг? Аа? Ямар юмнаас ичих вэ гэж? Чи ямар зорилготой тараас юм бэ чи? Ёш. Ямар зорилготой тараас ичээ? Миний тараас нэг мэдсэн юм уу? Мэдлгүй яад гэж. Өө зөө. А тэр зорилготой байгаа зүгээр сюрприз баригээ тараацээ. Аа. Йой. Сюрприз. Хм. Сюрприз үү тийм ээ? Яг хөөргөн сюрприз чи. Мөнх сайхан. Чи бүр нь юу ч бодлоогүй юм шиг тариатай. Чи ичээч хөөе. Чи ичиж амьдр заа юу? Юу вэ чи хөөе? За гэрлээ. Яад гэж чи? Авахтаа ангаатлаа авч очиж чи яагаад байгаа юм? Дарваатлаа инээгээл аваад ир аваад ир гэж авсан. Болооч яана. Чэр. Буцаагаад аваад ир тэгвэл. Болооч. Үгүй. Буцааж болохгүй тийм ээ? Болдгүй яа. Яг өгсөн замаар аваа шүү. Аваад ир. Тэгэхээр Юу нэрчүүдийн их яав гэсэн эмэгтэйчүүд нь л өгсөн шүү дээ. Авдээ хүүхдүүдээс авдээ байгаа үсттэй. Чи яах ч үнээр тоглоом хийгээд байгаа юм бэ? Аа хөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэлж. Зах дээрээс. Үгүй энэ зах дээр нэрээ юм юм байдаг болж байна нэрээ. аа? Энэ ясны худалдаж авах уу тийм ээ? Хм? Аа? Гэхдээ зүгээр бөөндөл авчих шүү дээ. Өө чэр. Би нэг тийм хортой юм тараагаагүй үсттэй тамнэ. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Харин Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгаа зогссон байдаг юм уу чи? Анх хинээс авсан чи? Хинээс авсан чи хэл? Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи. Хилээч хилээч. Хэл. Хилээч. Хилээч хилээч хэл хэл Хэл. хэл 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 хэл. Хэл мэдөө. Хэл чи. Сүртэй болох нэ та нараа. Тэгэхгүй яа тий. Бити хэлээрэй гэсэн юм аа. Тэр хамаагүй чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хей. Танаа авгаад өгсөн шүү дээ. Дарга. Наашир наашир наашир. Дарга хамгийн түрүүнд нь зогсчихгүй юу? Та ч ер нь юм юмд мандаалагч байх юм аа. Дарга одоо тэгээд яг юу бодогдож байх юм? Одоо юу бодогдох вэ? Бүгдээр авцсан юм чи. Та бас авцсан юм уу? Авалгүй яад аваагаас авахгүй яах юм чи? Танаа авгаач уг нь бити хэлээрэй л гэж өгөөд байсан шүү дээ. Ичээр шийдсэн хүн үгүй За юу? нөхдүүд минь. Одоо хин хэнийг бүгдээр л авцсан байна. Аха. Хамгийн гол нь яаж явах удаан амьдрах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Аа сүртэй ш нэг хортой юм дараа зэв шиг яагаад байгаа та нарыг? Үгүй чи харин цайрцсан гараагүй юу? Чи яах гэдэг аа? Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж чи. Харин тий. Чи ямар учиртай ямар зорилготой энийг тараасан юм бэ чи хэлээд чи аа? Яа зорилгосон ямар мэт юм бэ дарга. Хэл чи. Зүгээр сюрприз өрөх гал тараасан Би шүү. одоо сюрприз үү чам та? Болдгүй яа. Яг өгсөн замаар аваа шүү. Аваад ир. Тэгэхээр Юу нэрчүүдийн их яав гэсэн эмэгтэйчүүд нь л өгсөн шүү дээ. Авдээ хүүхдүүдээс авдээ байгаа үсттэй. Чи яах ч үнээр тоглоом хийгээд байгаа юм бэ аа хөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэл чи. Зах Хилээч. дээрээс. Үгүй энэ зах дээр нэрээ юм юм байдаг болж байна нэрээ аа? Энэ ясны худалдаж авах уу тийм ээ? Хм? Аа? Гэхдээ зүгээр бөөндөл авчих шүү дээ. Өө чэр. Би нэг тийм хортой юм тараагаагүй үсттэй тамнэ. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Харин Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгаа зогссон байдаг юм уу чи? Анх хинээс авсан чи? Хинээс авсан чи хэл? Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи. Хилээч хилээч. Хэл. Хилээч. Хилээч хилээч хэл хэл Хэл. хэл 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 хэл. Хэл мэдөө. Хэл чи. Сүртэй болох нэ та нараа. Тэгэхгүй яа тий. Бити хэлээрэй гэсэн юм аа. Тэр хамаагүй чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хей. Танаа авгаад өгсөн шүү дээ. Дарга. Наашир наашир наашир. Дарга хамгийн түрүүнд нь зогсчихгүй юу? Та ч ер нь юм юмд мандаалагч байх юм аа. Дарга одоо тэгээд яг юу бодогдож байх юм? Одоо юу бодогдох вэ? Бүгдээр авцсан юм чи. Та бас авцсан юм уу? Авалгүй яад аваагаас авахгүй яах юм чи? Танаа авгаач уг нь бити хэлээрэй л гэж өгөөд байсан шүү дээ. Ичээр шийдсэн хүн үгүй За юу? нөхдүүд минь. Одоо хин хэнийг бүгдээрээ л автсан байна. Аха. Хамгийн гол нь яаж явах удаан амьдрах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Аа сүртэй ш нэг хортой юм дараа зэв шиг яагаад байгаа та нарыг? Үгүй чи харин цайрцсан гараагүй юу? Чи яах гэдэг аа? Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж чи. Харин тий. Чи ямар учиртай ямар зорилготой нэг тараас юм бэ чи хэлээд чи аа? Яа зорилгосон ямар мэт юм бэ дарга? Хэл чи. Зүгээр сюрприз өрөх гал тараасан Би одоо сюрприз үү чам та? Үгүй үгүй ингэсэн юм аа дарга би бүхэн хэлье. Танаа авга хориг бид дээр бүсгүйчүүдтэй сюрприз өрчээр гээд надыг хэдэн цаас өгсөн юм аа. Би тэгээ хямдхны нудаа зах гараад хэдэн чихэр бөөндөд авцсан юм аа. Тэ юу тараасан чи? Юу юу гэж би та нарт бэлэг тараагаа үсттэй хүүхнүүдэд хэлээч. Тараасан. Ла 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 За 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 за. Дарга компани ороод ирээ. Баяртай захирлаа. Чихэр мэхрээ эхлээд ярихгүй чи. Хүмүүсээ. 3 хоног амраараа заа юу. За. Энэ мө алдраг чамайгтай юм уу? Хөөе, юу болоод байгаа юм бэ? Хөөе. Солиороод бай. Чамаас болж бүх юм азарчаад байна. Нааштай. Чи чи яасан ичдэггүй бузар амтан бэ? Хоёулаа бозор юм чи явъя хөө гэр лүү гайр. Яаж байгаа? Юу яриа? Яаж байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Наадах нэг болгоод өгөөч. Наадах зодод зод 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 наадах. Хөгийн. За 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 за. Чи авчаад яах гэдэг вэ? Ишээ яваад нэг үсэн. За яах яамар байна? Яах вэ? Одоо харьдаг юм уу? Чамд ичиж зовх санаа зовх мох айх майх юм байхгүй юу тийм ээ? Юунаас ичдэг? Аа? Ямар юмнаас ичих вэ гэж? Чи ямар зорилготой тараас юм бэ чи? Хөш. Ямар зорилготой тараас чи? Миний тараас нэг мэдсэн юм уу? Мэдлгүй яадаг чи? Өө зөө. А тэр зорилготой байгаа зүгээр сюрприз баригээ тараацсан. Аа. Йой. Сюрприз. Хм. Одоо сюрприз үү тийм ээ? Яг хөөргөн сюрприз чи чи. Бүх сайхан. Чи бүр нь юу ч болоогүй юм шиг тариатай. Чи ичээч хөөе. Чи ичиж амьдр заа юу? Юу вэ чи хөөе? За гэрлээ. Яадаг чи? Авахтаа ангатлаа авч очиж чи яагаад байгаа юм? Дарваатлаа инээгээл аваад ир аваад ир гэж авсан. Болооч яана. Чи. Буцаагаад аваад ир тэгвэл. Болооч. Үгүй. Буцааж болохгүй тийм ээ? Болдгүй яа яг өгсөн замаар аваа шүү аваад ир. Тэгэхээр Юу нэрчүүдийн их яав гэсэн эмэгтэйчүүд нь л өгсөн шүү дээ. Автын хүүхнүүдээс автын байгаа үсттэй. Чи яах ч үнээр тоглоом хийгээд байгаа юм бэ? Аа хөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэлч. Зах дээрээс. Үгүй энэ зах дээр нэрээ юм юм байдаг болж байна нэр аа. Энэ ясны худалдаж авах уу тийм ээ? Хм? Аа? Гэхдээ зүгээр бөөндөөл авчих шүү дээ. Өө чи. Би нэг тийм хортой юм тараагаагүй үстэй тамина. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгаа зогссон байдаг юм уу чи? Анх хинээс авсан чи? Хинээс авсан чи хэл. Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи. Хилээч хилээч. Хэл. Хилээч. Хилээч хилээч хэл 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 мэдөө. Хэл чи. Сүртэй болох юм та нараа. Тэгэхгүй яа тий. Бити хэлээр гэсэн юм аа. Тэр хамаагүй чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хей. Танаа авгаад өгсөн шүү дээ. Дарга. Наашир наашир наашир. Дарга хамгийн түрүүнд зогсчихгүй юу? Та ч ер нь юм юмд мандаалагч байх юм аа. Дарга одоо тэгээд яг юу бодогдож байх юм? Одоо юу бодогдох вэ? Бүгдээр автсан юм чи. Та бас автсан юм уу? Авалгүй яадаг аваагаас авахгүй яах чи? Танаа авгаач уг нь бити хэлээрээ л гээд өгөөд байсан шүү дээ. Хэр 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 хэр. Аа? Хүчи. Миний ханаа сайн байна уу? Сайн байна уу гин юу? Чи наашрээ. Чи яах гээд байгаа юм бэ? Хойшоо. Цаашаа суу. Бити ийшээ. Үгүй. Наа чи манай авгаа ш. Аа нэрээ тийм л та яв яв. Магна арайчтай. Чи арайчтай чи. Энэ бас яач вэ? Али ухаан алдсан юм шиг байна над чи ер нь. Хош ирээсээ суулгаа надад эрүүлүүд нь ийшээ суулгаач яа. Үгүй дарга энтлийн сандал нь арай юм шиг байна. Ингээд сууж ивэл Мань авгаа. Уучлаарай. Чи ч намайг уучлаарай тэгвэл яад тийм. Ха. Ха. Е нүдний булаа аа. Бүр доохын сүлжээ үссэн аа. Та нар юу хийж байгааг мэдэж гэнэ үү та нар? Та нар нэг нэгэ хараач. Юуг нь хард юм бэ? Юуг нь хард юм? Яасан яхал вэ? Тэр мөнгө сайхан яасан? Мөнгө сайхан ингээд тэгэл дэрр гэж явчихсан. За за дарга одоо ингээд та нар бодож байгаа юм байна одоо аа. Хой чи ийшээ явгаа тэхүү. Бурхан тэнгэр минь ээ. Чи юу болж байна чи хөөс? Гэхдээ та чи ичин зовх мохын зинда минда юм хүн байна уу? Та нар. Хөөс та яах вэ? Энэ асуудлыг яах вэ? Би эрүүл мэндийн яамд мэддэггүй чи телевиз хэвлэлээр цацах уу яамаар байна? Одоо бодсон сонсон юм хурдан хэл та нар. Одоо зүгээр төмөрөө нэгд ойлгомжтой юм чинь гой цоглог ингээд компани сураад байгаад тэгээд яг цоглог байгаа чи. Одоо яаж урд наслах уу гэдгээл бодъё доо тий. За захирлаа. Ус урдсан шүү дээ. Чи энийг хар та. Энэ доохтой хүмүүсийг хар та. Энэ нийгмийг бузарлагчдыг хар. Одоо энийг яах вэ? Чи гарчаа би энд хурал хийж байна. Одоо бодсон сансан юм ярилц одоо яах ёстой юм. Яамаар би бол одоо ойлгохгүй. Сайн байцгаана уу? Сайн сайн. Үгүй. Чи гарч байгаа шөөш. Би байж юу? Чи гараач. Яана. Үе аа. Ус оруулж иж тавиад гарахын хооронд галтэрдэг аа. Чи удаагүй юм шиг тариатай. Чи ичээч хөөе. Чи ичиж амьдр заа юу? Юу вэ чи хөөе? За гэрлээ. Яадгүй чи? Авахтаа ангатлаа авч очиж чи яагаад байгаа юм? Дарваатлаа инээгээл аваад ир аваад ир гэж авсан. Болооч яана. Чи буцаагаад аваад ир тэгвэл. Болооч. Үгүй. Буцааж болохгүй тийм ээ? Болдгүй яа. Яг өгсөн замаар аваа шүү. Аваад ир. Тэгэхээр ер нь ирчүүдийн их яав гэсэн эмэгтэйчүүд нь л өгсөн шүү дээ. Авдээ хүүхдүүдээс авдээ байгаа үсттэй. Чи яах ч үнээр тоглоом хийгээд байгаа юм бэ? Аа хөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэлж. Зах дээрээс. Үгүй энэ зах дээр нэрээ юм юм байдаг болж байна нэр аа. Энэ ясны худалдаж авах уу тийм ээ? Хм? Аа? Үгүй зүгээр бөөндөл авчих шүү дээ. Өө чи. Би нэг тийм хортой юм тараагаагүй үсттэй тамнэ. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгараа зогссон байдаг юм уу чи? Анх хинээс авсан чи? Хинээс авсан чи хэл. Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи. Хилээч хилээч. Хэл. Хилээч. Хилээч хилээч хэл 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 мэдөө. Хэл чи. Сүртэй юм болох нэ та нараа. Тэгэхгүй яа тий. Бити хэлээр гэсэн юм аа. Тэр хамаагүй чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хей. Танаа авгаад өгсөн шүү дээ. Дарга. Наашир, наашир, наашир. Дарга хамгийн түрүүнд зогсчихгүй юу? Та ч ер нь юм юмд мандаалагч байх юм аа. Дарга одоо тэгээд яг юу бодогдож байх юм? Одоо юу бодогдох вэ? Бүгдээр автсан юм чи. Та бас автсан юм уу? Авалгүй яадаг аваагаас авахгүй яах чи? Танаа авгаач уг нь бити хэлээрээ л гээд өгөөд байсан шүү дээ. Бичээр шийдсэн хүн үгүй. За нөхдүүд минь. Одоо хин хэнийг бүгдээр л автсан байна. Аха. Хамгийн гол нь яаж явах удаан амьдрах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Аа сүртэй ш нэг хортой юм дараа зэв шиг яагаад байгаа та нарыг? Үгүй чи харин цайрцсан гараагүй юу? Чи яах гэдэг аа? Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж чи. Харин тий. Чи ямар учиртай ямар зорилготой нэг тараас юм бэ чи хэлээд чи аа? Яа зорилгосон ямар мэд юм бэ дарга? Хэл чи. Зүгээр сюрприз өрөх гал тараасан шүү. Би одоо сюрприз үү юм та? Үгүй үгүй ингэсэн юм аа. Дарга би бүхний хэлье. Танаа авга хориг бид дээр бүсгүйчүүдтэй сюрприз өрчээр гээд надыг хэдэн цаас өгсөн юм аа. Би тэгээ хямдхны нудаа зах гараад хэдэн чихэр бөөндөд авцсан юм аа. Эндээ юу тараасан чи? Юу юу гэж би та нарт бэлэг тараагаа үсттэй хүүхнүүдэд хэлээч. Тараасан. Ла ла ла. Яа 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 яа. Манай компани ороод ирээ. Баяртай захирдаа. Чихэр мэхрээ эхлээд ярихгүй чи. Хүнсээ. 3 хоног амраараа.